цанаа дуучин төмөр хоёр гоонд дуулсан насны намар дууны интро болон барил цохилтыг үзүүлэх гэж байна. За интрогийн интро эсэхт бол барилтуудынхаа 8 дугаар талаар дээр ерөөдөө тоглох хувилбаруудыг ашиглана. Инх юм бол барилт хоорондын шилжилт амархан учраас татаж тоглоход илүү хэлбэр болно. За жишээлбэл до минор энэ 3 дугаар талаар дээр барьдаг. Энийгэ 8 дугаар талаар дээр барьж байгаа. За жишээлбэл ихний дөрвөн байрлал нэг юмрхөө. За 6 дугаар талаадан дээр дараа нь тэгэхээр 8 дугаар латин дээр до минороо байраад 5 3 2 1 дэх хуцаад ингэ хамт татна. Тэгээд 4 3 2 2 дээрээ дараа нь 11 дугаар латины 2 дугаар хуцаанд чигчээрөө тавиад дахиад татна. За дараагийн байрлалтаа барьлаа. 5 3 2 1 хамт татлаа. Таталтуудыг бол ерөөхдөө өөр ха хүснээр хийж болно. Цөөхөнч татаж болно. За дараа нь буцаагаад барил до минороо барьлаа. Таталт нь бол 5 4 3 2. Тэгээд 2 дээр чигч өрөөгөө тавиад 1 дэх хуцаа татлаа. Буцаагаад чигч өрөө тавьсан 2 дугаар хуцаа татна. Тэгээд авлаа. Дахиад 2 дугаар хуцаа. Дараагийн барилт фа минор 5 4 3 2 энийгээ зүгээр ингэж татаж болно. За 6 дугаар ладан дээр бас л 5 4 3 2-ыг хамт татлаа. 3 дугаар хуцаа татаад 2 дугаар хуцааг татахдаа чигчээрээ авчна. Аваад тавилаа. Хуцаа татаад дахиад татахтаа гүйлгээд 5 дугаар ладар хуруугаа аваад ирнэ. За эндээ соль минор. За энэ таталтыг бол яаж хийсэн бол дараа нь 2 дугаар татахтаа эхний 4 хуцааг татаад 5 тэгээд барилтаа авангатаа 6 дугаар лаад 2 дугаар утас. Хоёр дугаар утсан нэрээ 6-аас 4 дугаар лаад руу шилжин. Энийгээ ингэж хийж болно. За тэгээд сим дараа бариад тасгана. Өөрсдөө баяжуулаад өөрсдийн хорон сэтгэмжээр яаж тоглож болно. За үндсэн дууных нь бол цохилт нь ийм цохилт байгаа. Доошо, дээшээ, доошо, доошо, дээшээ гэсэн ийм цохилт. За тоолох юм бол 1, E, 2, E, 3, E, 4 и 1 и 2 и 3 и 4 и ийм цогт байгаа. За хурдан тоглох юм бол 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и. За дуутай нь хамт Өнгөрөх тусмаа
зүйл байх юм бол доор комент хийж бичээрэй. Та бүхэн баярлалаа.